Тодорхойлдоггүй. Хайрын хүнийг боловсруулж эхлэх үе шат биш. Бурхан хүн бүрийн үг үйлдлийг түүнийг дагасан замналаар тэдний төрөлх шинж чанарыг болоо. Эцэстээ тэд хэрхэн авирсаныг бүртгэлийн дэвтэртээ нэг бүрчлэн тэмдэглэдэг. Ийм маягаар ямар ч хүн байлаа гэсэн хэн ч бурхны гараас угтаж чадахгүй. Түүний хуваарьсны дагуу бүгд төрлөөрөө ангилагдана. Бүгд төрлөөрөө ангилагдана. Бурхан хүний нас зэрэг зиндаанд үндэслэж бус тулсан зовлонгийн хэмжээ. Ялангуяа өрөвдөлтэй байгаа түвшинд нь үндэслэж бус. Харин үнэнийг эзэмшдэг эсэхийнх нь дагуу хүн бүрийн хүрэх газрыг тодорхойлдог. Үүнээс өөр сонголт гэж үгүй. Бурхны хүслийг дагдаггүй хүмүүс бүгд ялгаагүй шийтгүүлэн гэдгийг та нар ухаарах ёстой. Энэ бол ямар ч хүний өөрчилж чадахгүй зүйл юм. Тиймээс шийтгүүлдэг бүх.